Hello my friends. Сайн байцгаана уу? Шинэхэн бичлэгтэй тавтай морилно. Ойр дуулцсангүй. Надад нэг сонир сайхан юм болоод байгаагүй ч гэсэн ерөөсөө заавуу тай биш байлаа. Thumbnail-ээс харсанчлан сүүлийн үед худалдаж авсан зүйлүүдээ хуваалцъя. Ирснээс хойш бас хувцснууд авлаа. Гоо сайхны юмнууд бас ганц нэг аваад байсан л да. Тэгээ бас ном сүүлийн үед яг юу уншиж гин тэр мэрийгээ бас хуваалцъя гэж бодлоо. Тэгээд өнөөдөр бороо орсон айгуу сонирмж байх уу? Өдөд яг бороо орж эхэлтгэлтэй. Өвөл Калифорниад цаас орохгүй бороо орно. Тэгээд тэрний бороог эхэлж байна. За сүүлийн үед би ногоон өнгөнд obsessed болчих. Гэхдээ уул нэг гадуур гараа явахаараа ногоон өнгийн хайхгүй байгаа заяа. Юм хум худалдаж аваад эргээл харахаар ногоон өнг юм авсан байна. Гэтэ айгу гоё ногоон. Ийм ногоон. Энэ амар гоё. Би энэ ногоон өнгөнд амар дуртай байгаад байгаа. Надад угаасаа зөгтгөл доо. Яг ямар ногоон гэх юм бэ? Олив арай биш ээ. Ийм ногоон. Ялангуяа ийм торон мэш, ийм хувцанд бас угаасаа дуртай. Эсвэл манго орсон чинь ийм топ байсан. Тэгээ би яг зүгээр джинсэн дээр өмссөн л дөө. Тэгтээ анх би авахтаа болохоор энийг цагаан шортон дээрээ төсөлж авсан. Джинсэн шорт үүдээ штэ. Ийм шортон дээрээ өмсөё гэж тооцоолж авсан. Old money гэдэг лөө. Тийм стил. Тэгээ бас нэг өөр төрлийн ногоон өнгийн юм авсан. Энийг тэгтээ би жоохон бодож байгаа. Айгуу сонио. Болохгүй бол буцаачнаа. Гэтэ энэ дээр арай тод гарч байна. Энэ гэрэл юун дээр. Яг энэ дээр болохоор уул нь айгуу гоё ногоон бохгүй юу? Харагч байгаагаасаа бол жоохон бараан. Гоё бор илгийн юу бөмбөгөн дээр өмсмөр байгаа байхгүй юу? Төлөлтөй гоё харагтана. За тэгээ бор илэг гэснээс ийм бор илгэн гутал авсан. Балерина. Тэгээ ийм зүгээр pointy ийм хушуутай. Тэгээ зүгээр өсгийгүү ийм flat. TJ Maxx гэж гоё дэлгүүрээдэг энд. Тэгээд гайгүй чанартай брендийн юмнууд бас хямдханж байдгийн. Энэ одоо жишээ нь Avellini гэнэ энэ Италид үйлдвэрлэгдсэн гутал байгаа байхгүй юу? Тэгэхэд $70 гутал 30 series гинэ. Гэх мэтчлэнгээр зүгээр яг уу Michael Kors ч юм уу тэг Coach ч юм уу тиймэрхүү чанартай брендийн юмнууд харьцангуудаа жүнтэй байдгийн. За энэ нэг өргөн өмд авсан. Zara-гийн. Тэгээд би болохоор ийм өргөн өмд ингээ хайж агаад зүгээр одоо Zara мараад явж агаад ингэж хараад амар том харагдаад тэгээд ерөөсөө өмсч үзэхгүй юу ийм том өмд надаа яриа гэд ингээл орхичдаг байсан заяа. Гэхдээ үгүй. Тэгээд загвар нь болохоор ер нь тэгэл wide юу loose pants гэсэн байгаа заяа. Би энэний загварыг нь авчиж. Тэгээд сайзаа яг өөрийнхөө л хар. Одоо би жишээ нь USA 6 өмсдөг байхгүй medium гэсэн үг. Тэгэл би ингэж харж байгаа л яг USA 6-гаа барьж аваад харсан чи аврах том байхгүй юу? Юу вэ гэд хувцас салах өрөөнд ороод өмсөн чинь яг миний хүсэжсэн өмд байсан байгаа байхгүй юу? Жохон том, baggy, тэг өргөн, wide, team одоо jeans байсан байгаа байхгүй. Тэгэхээр өөрийнхөө зүгээр сайзаар л харах хэрэгтэй юм билээ. Сайдраас бас хэдийн захиж үлдсэн. Сайдрыг би зүгээр ингээд хэдийн захисан гэдгсэн чинь Instagram-аар хүмүүс асуужсан. Ямар хүн юм бэ? Сайдрын реклам амар гарч ирдэ шүү дээ. Бүр ингээд гарч ирэл амар юм темптинг гоё тэгэл хямдхан тэгж харагддаг шүү дээ. Загварлаг тий. Гэтэ юу юм бэлээ? Одоо нэг юм нь маш гоё төгс таардаг хэрнээ яг тэр сайзаараа захисан өөр юм нь бүр амар том. Эсвэл нөгөөх нь амар жижиг ч юм уу тэгж ирдэг юм бэлээ. Тэгэхээр ер нь бол эргүүлээд хэдийн буцаан шүү гэсэн бодолтой захих хэрэгтэй юм билээ. Би жишээ нь 10 хувцас захисан. За 10 хувцсын заа надад нэг уус нэг бажет гаргацсан байгаа шүү дээ тий. 10 хувцсын заа нэг 3 4 таалагдвал их юм гэж би бол дотроо бодож ирсэн баггүй. Тэгээ бусдын таалагдахгүй бол буцаачна гэж бодож ирсэн. Тэгсэн чинь надаа бас хэдэн хөөрхийн таалагдсан. Буцаах юмас буцаацсан. Энэ топ амар таалагдсан. Энэ юм нэг ноос материалтай. Бүрүүний өргөн джинс мэсэн дээр ингээ өмсчгөр. Энэ $20 топ байгаа байхгүй юу. Тэгээд энэ бас их таалагдсан. Аваад үлдсэн. Ийм хоёр мөрөн дээрээ баатагтай. Тэгээд энэ цэнхэр. Тэгээд хэмжээ нь бол надаа яг болсон. Би энэ топыг цагаан шортон дээрээ өмсөд тэгээд энэ гутлаа өмсөд ингэж ямар байгаа байхгүй юу. Яваг үлэн л та. Өмсөөлэн л та. Гутлын шив шинээрээ ингэж баг 7 чинь. Зүгээр одоо энийг бол би зүгээр тэ Zara мараад ингээд өлгцэн тэ 50s гэсэн байвал Zara-гийн ийм гоё топ гэл баг худалдаж авахаар тэгж харагдаад байгаа байхгүй юу. Энэ болохоор зүгээр одоо нэг дан тэг ямар ч дотор моторгүй зүгээр л дан ийм топ байж ах жишээ. Тэгэхээр өстой янз бүр юм бэлээ.
За тэгээд бас нэг таалагдсан юм энэ skirt юбк. Тэгээд энэ ингээд хөрх юм баантгтай арай жоохон тренди юм авчлаа л да. Яг би учир зүггүй юм тренди юм өмсгөөд байдаг үл дээ. Гэтэ ялчгүй амар хөрх харагдаад авсан. Хийцэн бас амар дайжгүй ингээд ойдл майдл ингээд юм давхар юмутай. Тэгээд хөрх юм ойдлон жигт. Тэгээд надаа яг таарсан. Ийм учраас хадгалаад аваад үлдсэн. За тэгээ бусдын юу н буцаацаа 2 гутал цагсан байсан. Тэр хоёр нь маань таалагдаагүй. За энэ нэг малгай авсан. Энийг би Yes-Style-аас авсан. Yes-Style-аас авсан $7 малгай шүү. Та нар хэрвээ гадаадд байдаг бол тий Солонгосын арьс арчилгаа болон Японы одоо гоо сайхны зүйлс. За тэгээ энэ малгай залгаа 9 бусын юм байдаг юм а. Glow Academy 1 гэсэн кодыг ашиглах юм бол 5% хямдардаг. Гэхдээ маш олон юм захиж байгаа бол тус нь шипинг одоо шип хийх өдрийг нь сайн хараарай. Зарим нь шууд бэлэн байдаг, шууд шип хийдэг. Тэгэх юм бол хурдан 7 хоногийн дотор ороод ирдэг. Зарим нь 7-аас 14 хоног ч юм уу, зарим нь бүр 21 хоног моног гэсэн байдаг. Тэдрийг нь хэрвээ сонгоод картандаа ийгээд авчих юм бол удаа шүү. За миний энэ малгай болохоор дотроо ийм хар UV фильтртэй байхгүй юу? Ингээд өмсгөлээр. За би үсээ ардаа шуудсан учраас өмсч болохгүй. Гэтэ ингээд өмсчгөр бүр ингээд бүтэн ингээд хаачдаг. Тэгээ нүрээ ингээд хамгаалж байна гэсэн үг. $7 ийм малгайдаа бол so happy. Ийм нэг гутал авсан. Бас TJ Maxx-аас авсан 24.99 гэдэг. Энэ брэнд яах вэ? Зүгээр байж л өгдөг Dolce Vita гэдэг. Иймэрхүү нэг ээлжинтэй углаал гарчдаг. Ялангуяа одоо миний өмссөн байгаа одоо энэ skinny jeans. Энэ skinny jeans дээр бас энийг өмсгөр гоё харагддаг. Одоо энэнийхээ өнгө дагуу жоохон саарл ч юм уу цүнх барайл. Янз шүү дээ. Target-ийн хувцсыг би үнэхээр жоохон буруу бодож байжээ. Гэхгүй юу. Өмнө нь Америкт байхдаа бол би тэгээд одоо хувцас унаар авахдаа заавал нэг мол явдаг төрлөө. Тэгээд ер нь бол ингэдэм шиг Америкт амьдардаг хүмүүсийг хоёр бадаг байхгүй. Америкт удацсан хүмүүс заяа хувцас хаанаас авдаг вэ гэхлээр Costco, Walmart, Target. Тэнд маш сайн чанартай хямдвар хувцснууд байдаг. За үнэхээр брендийн юм аммаар байвал outlet явдаг. За шууд дэлгүүр явж ороод яг бүтэн үнээр нь авдаг Америкэн бол ховордоо гэдэг байхгүй. Дандаа хямдлаар авдаг. Labor Day sale, одоо Thanksgiving болно. Одоо удахгүй Black Friday болно. Бүгдээр sale хүлээцсэн ингэ байж байгаа. Target-аас $8 ийм Mac авсан. Энд чинь айгүй гоё өмсгөлтэй. Маш гоё өвтөх юм. Тэгээ Target-ийн дотор хувцас левчиг тэ авч утсан. Oh my god, амар гоё зөвлөхөн. Хүүхдтэй дандаа л гутал хувцас авдаг лээсэн л да. Ер нь бол хүүхдүүд бол дандаа Target-аас хувцалдаг гэсэн баггүй. Тэгсэн чинь надад бол маш их таалагдсан. За, гоо сайхан л оръё. Гоо сайхан дээр би арьс арчилгааны юм нэг аваагүй. Учир нь гэхлээр сүүл Cloud9-аас Монголоос тэг Cloud9-ийн юмнууд зөндөө ирсэн. Дээрээс нь би нөгөө Inkilist, Paula's Choice юмнууд бас хэрэглэж байгаа. Ирээд нөгөө хит амар халуунд бүр шоконд ороод арьс нилээх батган дээр гараад ирсэн чи арьсангуй гайг болж байна. Гэтэ стил энэ хажууд энд нэг жижигхэн батгатай. Одоо ингээ инээхлэр хөндөр оргол байна. Ийм юу л авсан. Mist л авсан. Надад ямар ч mist байхгүй байгаа. Yes-Style-ийн ордер энэ төр яг mist зүгээр харж исэн ч гэсэн дандаа нэг амар үнэртэй тиймэрхүү мистнүүд байгаад байсан аахгүй. Тэгээд бас ер нь шинэ мист цацаж үзэх гэхээс жоохон төвөгшөөгөөд гэх юм уу те нэг тослог үүсээд батга үүсгээд иж магадгүй шүү дээ. Тэгээд зүгээр мэддэг Avon-ийн хувцсыг авсан. Маш олон төрлөөр ашигладаг учраас дахиад авлаа л да. Энэ том спрейг би $19 авсан. Үнэтэй байгааз Монголд эн чинь 30-40 мянга л гэдэг шүү дээ. Батга энэ төр гараад байгаа учраас нөгөө арьсаа зүгээр эмчлэх тэ skin barrier сайжруулах гэдэг утгаараа би энэ мистэ дахиад авсан. Тэгээд Instagram дээр би нэртээ бас хайж байна гэдэг нэг стори оруулж исэн да. Тэрийг санаж байгаа хүмүүсээ бол хэд хэдэн үнэртэй усыг би судалсан. Яг өмнө нь зүгээр бодсон байсан ус мусаа бас эргүүлээд үнэрлж үзлээ. Тэгээд зарим нь гоё байна гэж, зарим нь ийм усыг би одоо гоё гэж бодож исэн юм уу гэхчлээ. Хүний үнэрлэх одоо тийм мэдрэмж өөрчлөгддөг юм аашийн. Өмнө нь таалагддаг байсан уснууд дээр бас сонирн болж. Prada-гийн Paradox гэдэг ийм ус. Эрэгтэй хүн санал болгосон байхгүй юу? Fresh, floral, тэгээ жоохон юм гоё sweet талдаа тийм ус гэд. Тэгээд очиод үнэрлээд үзвээ. Амар гоё. Шингэцэн хойноо надад нэг жоохон таалагдахгүй байгаа юм. Хувцсандаа ингээд шингээчээд эргүүлээд үнэртгэхэд жоохон нэг юм sweet талдаа. Гэхдээ яг ингээд цацсан байхад бол гэмээр гоё. Би одоо ямар ч үнэртэй ус цацааг байгаа учраас энэ шүү цацчих.
шууд ингээд үнэрлүүлчихдэг бол тээ. Яг энэ цацсан байгаа нь бүр амар гоё. Би мэдээж орчлонгийн бүх үнэртэй усыг түрхэд үзчихээгүй. Төстэй ус байгалах л та. Тэгээ хүн хүний үнэрлэх тэ мэдрэмж, сонирхол, тест өөр шүү. Та нар шууд харанхуу захихгүйгээр заавал үнэртэж тестлж үзээрэй. За, Амикагийн шампунь энэ хоёрыг авсан. Сүүлд нөгөө нэг жижиг авсан байсан шүү дээ. Тэрийг хэрэглээд дуусгасан. Тэгээд Амика ер нь бол дайггүй санагдаад. Chris Taste тийм кремийг нь авсан байсан шүү дээ. Айгуу сайн. За юу тийхтэй. Тэгээ шууд $60 гэхэлэр надад бүр амар үнэтэй санагдаад ямар ядаргаатай юм бэ. Урт үстэй байх чинь ийм зардалтай юм уу гэдэг. Эмэгтэй хүн чинь байх чинь ямар зардалтай юм бэ гэдэг шиг урт үстэй байх чинь зардалтай юм байна хөөе. Жохон их савлгаатай хэрнээ жохон боломжийн дуу үнэтэй тий $28 энийг авсан. Гэтэ би ер нь энийгээ дуусгаад шууд Wella авъя гэж бодож байна. Wella ер нь сайн хэрнээ oil reflection-ыг хэрж байгаа шүү. Oil reflection авъя гэж бодож байна. Их хэмжээтэй хэрнээ. Одоо энэний үнээр бүр ингээд энэ хоёрыг даблцсан юм шиг ийм том шампунь, тэгээ ийм том кондишн авдаг штэ. За тэгээд Амикагийн dry шампунь авсан. Өнөөдөр одоо би жишээнтэй өнөөгөө би сургууль дээр очиж уулзахын тулд өглөө би 6 өнгөрөөд гараа авсан байхгүй. Тэгэхэд үнэхээр би босч ирээд шаwarт ороод явах хүсэл байсан боловч манай энэ байрны шаварны амар чанга дуурдаг заяа. Одоо ингээд дээдээлийн шаварт орж байгаа нь манад ингээд хүн усанд орж байгаа юм шиг дараа гэж дуурдаг заяа. Тэгээд би өглөө шаварт орохлоор гэр их нэгээ сэрээч гэдэг юм шиг санагдаад хүүхдүүдээ хичээлдээ явахаас цагаас нь өмнө сэрээч гэдэг юм шиг санагдаад тэгээд би шууд dry шампунаар ингэж ийснаа хоош нь ингээд ботсон байхгүй. Яг одоо магадгүй тослог болсон биш магадгүй өглөө бол бүр айгүй гоё юм фреш болоод нэг ясын. Ийм нэг ном авсан. Costco-гоос авсан. За номыг хүртэл Costco-гоос авдаг болт юм байна. За энэ Frida McFadden гэд энэ зохиолч надад бүр амар таалагдлаа. Энэ номыг уншаад бүтэн нэг season амар юм сонирхолтой, жоох юм suspense те, жоох юм одоо эн чинь өөрөө төрөл нь болохоор psychological suspense ахгүй юу. Team thriller, team кино үзсэн юм шиг болж байна. Би team кинод амар дуртай. Гэтэ бүр амар аимшигын horror кинонд бол дургу заяа. Дараа нь ингээд сүнс харагдаад шүн мөн бас шээж чадахгүй айгу хэцүү байдаг байхгүй. Би team кино ерөөсөө үзэж чаддаггүй. Ийм кинонд бол те номонд зохиолонд маш их дуртай. Тэгээ энийг би бүр ингээд суурин дээр нь ингээд 2 хоногийн дотор уншаад дуусгасан. Манай том хүү бүр гайхаад та ямар хурдан уншчихдээ гэх бүр ингээд гайхаад. За энийг ингээд дуусгасан. За тэгээ өчигдөр яг нөгөө зохиолчийнхоо арай өөр төрлийн номыг авсан. Frida McFadden энэ Co-worker гэдэг энийг авсан. Энэний одоо би өдөр аваад оройн уншиж эхлээд одоо 51 дугаар хуудсан дээр явж байна. Бас амар сонирхолтой. Тэгээд энэ зохиолчныг бичдэг арга нь байна. Уусаа тухайн зохиолчныг бичдэг нэг арга байдаг шүү дээ. Арга барил тий. Нэр бичээ шууд ардаас нэг тэр хүний дотоод ертөнцөөр ингээд ярьж байгаа юм шиг бичиж явцдаг. Дараагийнх нь дүрэн дээр нь яг дараагийн дүрийн нэрийг бичээл ардаас нь бас яг тэр нөгөө өнцгөөс нь ингээд яадаг. Тэнгуудаа нэг болсон явдлыг 2 өөр дүрээс ингээд 2 талаас ингээд бичиг гоц зүгээр ингээд. За тэгээд сүүлийн 2 нэг сонирхолтой зүйл би ийм 2 юм юу авсан? Карт авсан. Нэг нь болохоор Healing Energy Oracle гэдэг энэ зүгээр холж агаад тухайн өдрийнхөө картыг гаргаж ирээд тэр өдрийнхөө юуг даадаг гэх юм уу? Аз бэлэгдэл тий тэрийг ингээд даадаг. Манифест хийдэг карт байхгүй. Ийм юмд би амар туртай. Ер нь бол. Тэгээ тэрийг би ингээд карманда хийгээд, юундаа хийгээд, цүнхэндээ хийгээд тэгээ гаргаж ирээд уншаад тэгээ явчих туртай. За одоо жишээ нь би нэг карт суглая л да миний өнөөдрийн карт юу байх нь вэ? Success гэнэ шууд ингээд гараад ирчихин success. I grow and thrive in the universe. I discover the purity of my heart and the higher wisdom that guides me toward victory. I direct my thoughts toward clarity and nurture wisdom, love, and goodness within me. I am free now and I succeed in my life. Амар гоё. Тэгээ би энийг уншаад ямар гоё юм бэ? Би яг ингэнэ гэл бүр ингээд амар тэгж ингээд баясдаг. Tarot reading гэлээдэг шүү дээ. Би энийг зүгээр авч үзсэн. YouTube дээр бүр 40 минутын бичлэг үзээд яаж унших уу, яаж тайлах уу бүгдийг хараад тэгээд эн чинь дотроо ингээд 5 бүлэг хуваагддаг юм байна. 5 бүлэгтэй бүгдийг ингэж хольж байгаад 3 хүзэр аваад тэр нь өнгөрсөн одоо ирээдүг гэлтэгдэг юм байна. Тийм мэрэг واخгүй юу. Нэг удаа би яг сураад хажуудаага үнийг мэргэлсэн. Тэгээд тайлал нь болохоор энэ QR кодоор нь миний утсан дээр документээр 90 дэх хуудас байж байгаа.
Тэгээд тэрэндээс хараад одоо юуг нь тайлдаг. Мэргнийхээ төлгийг тайлдаг. Энийг бол гэхдээ мэрэгжлийн хийдэг хүмүүс Монгол зөндөө байдаг юм билэ. Бүр ингээд бүх хүзрнийхөө тайллыг мэддэг. Тэгээд тэр гурван хүзэр нь хоорондоо гуруула одоо юу яадаг. Одоо аль нь алийнхаа хажууд гараад ирэх юм бол хоорондоо уялдаа холбоотой бас байдаг. Энэ төр байд юм билэ. Тэгээд тэр мэрэг тайлдаг хүмүүс байдаг гэсэн. Би болохоор зүгээр яг өөрийнхөө хэмжээнд те. Үнэхээр нэг юм сэтгэл санаа те эргэлзээ ийм өгдөө өөрийгөө те. Өөрөө өөртөө тэгэл сайхан мэрэг төлөвч болоод байгаа маа шиг. За нэг иймэрхүү. Одоо тэгээ хажуугаар нь зүйлтэй хийсээр байгаа. Azalea Gym гэдэг юм Instagram хаягтай болсон. Зүйлтнүүдээ хийгээд ийшээ оруулж байгаа. Энэ орж байгаа зүйлтнүүд бүгдээрээ Монголд очсон байгаа шүү. Би сайхан явуулсан. Тэгээ pickpack-аар хүргэж өгнө. Хэрвээ сонирхож байгаа зүйлт байвал DM бичээрэй. Би өөрөө байж авах болно. Гараар аргаар хийсэн цэвэр handmade by me. Яг одоо дүүцэн байгаа зүйлт бол яг миний хийсэн зүйлт бол биш л дээ. Энэ мармолих байна. Энэ доотлын энэ алтлаг тэгээд энэ сувдтай. Энийг бол би өөрөө хийсэн. Миний хийж байгаа зүйлтнүүд бол ерөнхийдөө ийм богинохон, илүү их шүр сувдтай ийм зүйлтнүүд байгаа шүү дээ. Тэгээд тэр зүйлтэн дээр ийм урт, ийм гинжин зүйлтийг ослуулаад зүүчихээр аюу зүгээр юм билэ. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Надтай хамт сонио ачин хуваалцсан та бүхэндээ маш их баярлалаа. Бүгдэнд амжилт хүсье. Бүгдэнд нь энэ success тэ энийг хүсэж байна. Bye bye. Дараа уулзъя.